Сайн байна уу? Би төсвийн байгууллагад ажилладаг юм аа. Энэ жил шинээр анх удаа орон сууц худалдаж авсан. Миний энэ жил төлсөн татвар нь сая 100 мянган төгрөг байгаа. Би ямар нэгэн татварын хөнгөлөлт урамшуулалд хамрагдах боломж бий юу? За, баярлалаа. Монгол такс татварын хөтөч хариулж байна. За, тэгэхээр та анх удаа орон сууц худалдан авсан тохиолдолд татварын 6 сая төгрөгийн хөнгөлөлтийг эдлэх бүрэн боломжтой. Гэхдээ таны энэ татварын жил төлсөн татвар сая 100 мянган төгрөг тул эхний жилийн хөнгөлөлт эдлэх татварын хэмжээ төлсөн татварын хэмжээгээр буюу сая 100-ээр хязгаарлагдана. Харин үлдсэн 4 сая 900 мянган төгрөгийг дараа дараагийн татварын жилүүдэд хувааж хөнгөлөлтөнд хамрагдах боломжтой.